Отхон Баттай орчлон дөрсөн баяр өдрийн мэндийг хүргье. Ажлын хамт олноос нь гэсэн хүндэтгэлийг зориулан уламжлахаар дахин 3 дахь өдрөө залгаж байгаа. Нар шиг цацарч явхад минь намайг түшсэн найзууд минь намар шиг гониж суухад минь нулимсарчсан андууд минь нэгэн үеийг лээж түүх болно нэр нэгтээ дуудуулж домог болно нэгэн цагийн хүрдэн буян хураач нэн эртний үлгэр шиг жаргал бичнэ. Үүрийн гэгээ шиг явхад минь үнэн жирхэн Баян сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үлжиж байна уу? Оо сайхан. Отхон Батмн уу? Аа тийм байна. За Отхон Баттайгаа холбогдохоор базар бар 2 3 хоног залгаж байж өнөөдөр ашгүй холбогдлоо. За юуны өмнө танд Харин тийм ээ жоохон завгүй л. орчлон дөрсөн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг үүний өмнө хүргэе. Оо баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал удаастаа мэдчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэдчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа за, манай ажлын хамт олон. За тэгэлгүй яах вэ? Эрхэм сайхан Отхон Баддаа оржлон хорвоод ирсэн онцгой сайхан баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Хамт олонныхон хангар сайхан бахаргал, хамт олонныхон хүндэтгэл болсон ажил үйлсээрээ манлайлан тэргүүлэгч Отхон Баддаа орчлон дэрсэн баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Мөнгө үсгийн орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүсдэн биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваарай. Сансан бүхэн нь сав дүүрэн бялхан биелж бодсон бүхэн нь богц дүүрэн биелэн бадарч хүсэл бүхэнтэй нь хүндтэй сайхнаар дэлгэрэн биелж явах болтугай. Өссөн би нэрүүл эргэлсэн ажилдаа манлайлж асаасан галынхан төл бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлэр халигж байг цалигж байг Отхон Батадаа оргилсан халигсан цалигсан их амжилтыг хүсье. Отхон Батаараа бахархаж Отхон Баттайгаа хамтдан ажиллах үнэхээр багтал дүүрэн байдаг шүү. Хайртай шүү Отхон Баттаа хамт олноос нь төрсөн өдрийн баярын мэндэ гэсэн хүндэтгэлийг зориулсан байна. Тэгээд Энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болгон хадгалагдан үлдэж байгаа хайртай хамт олондоо зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэл мөчөд сонсъё. За баярлалаа хамт олондоо. Хамтайгаа бас ажиллахад хамт ажиллахад сайхан байдаг шүү. Сайхан мэндчилгээ дэвшүүлсэнд баярлалаа гэж хэлье да. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дууг Отхон Батад маань зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Уцаан салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Аа. 5 сайхан заяан дэгширч, 9 цагаан хөлсөн бэлэж, 10 цагаан буян дэлгэж, аз жаргалын хураа дандан эвэг. Нар шиг цацарч явхад минь намайг түшсэн найзууд минь намар шиг гониж суухад минь нулимсарчсан андууд минь нэгэн үеийг лээж түүх болно нэр нэгтээ дуудуулж домог болно нэгэн цагийн хүрдэн буян хураач нэн эртний үлгэр шиг жаргал бичнэ. Үүрийн гэгээ шиг явхад минь үнэн жирханилсан найзууд минь үер шиг эрчилж алдуурхад минь үг шиг шуурсан андууд минь нэгэн үеийг лээж түүх болно Цагийн хүрдэн буян хураалж нэн эртний үлгэр шиг жаргал бичнэ. Энэ живхтан энэ сайхан амьдралын бахархал болон эр чиваа зовлон көчгдөг эрхэм хамт олонны бахархал, хамт олондоо хүндтэй анд найз болон нөхөрлөх эрхэм амьдралын бахархал, ажлын хамтрагч анд найз минь эвэж хайрлахтаа бидний найз эрен мохсон зоригийг хурцлж өгдөг юм. Дуул цугтаа миний найзууд дурсан чөрөөж жаргал авчирдаг юм. Наргиж хөрөгтөө миний найз нар мандаад сэтгэл зэлмэдэг юм. Амжилттай явахдаа миний найз аз жаргалыг бусдад бэлгэлдэг юм. Уулзсан үжирэхдаа миний хамт олонны бахархал найз уучин хорвоод гэгээ нэмдэг шүү. Ассан гал шиг миний найз амьдрал хөврөлсөн он цаг билээ. Аяа бидний журмын анд атгсан шагаа мэт хиймэр яваарай. Амьдрал, гэр бүл, хайртай бүхэнд нь аз жаргал, ивэл ерөөлийн дэдийг хамт олон найз нөхдөс нь ерөөн хүсье. Жаахан гунигтай явхад минь жаргал бэлгэлдэг найзууд минь Уул шиг дүнсэж суухад мэ ухаарал хайрлсан андууд мэ. Нэгэн үеийг лээж түүх болно. Нэр нэгтээ дуудуулж домог болно. Нэгэн цагийн хүрдэн буян хурааж нэн эртний үлгэр шиг жаргал бичнэ. Нэгэн үеийг лээж түүх болно. Нэр нэгтээ Дуудуулж домог болно. Нэгэн цагийн хүрдэн буян хурааж нэн эртний үлгэр шиг жаргал бичнэ. Сэтгэл сайн сайхан бүхний дэдийг танд болон таны амьдрал хайртай бүхэнд хүсье. Сайн сайхнаар халигж салгиж яваараа баяртай. Ноо баярлалаа. Зя сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан хамт олонд ажил үйлсийг дэлгэрсэн халигсан их амжилтыг хүсэн өрөөе.